одоо ингээ хоолоо тагшлах гэд одоо тэгээд энэ дээр ингээ дуу оруулдаг. Тэ. Жишээ нь ямар ардын дуу ямар дуу аах вэ? Зүгээр ингээ асуугаад тийм дуу оруулаад гэх юм бол тэгээд хамаахгүй ямар л бол ямар дуу. Ардын дууны бопор хоолоо тагшуур. Номер гаргахтаа жоохон тэр халуугаар шууд ингээд төгссөн бохгүй ингээд ингээд а тэрийг энэ жоохон арай өөр юмор солиод тэгээд бас уралгийн үүтэв мэдрэмжтэй уралгийн талын үзүүлэх жоохон тайзны соёлтой гэж байна үгүй юу аа тийм нэг халбах жоохон багтаад байна үгүй юу том шангаар гүйл яах вэ угаасаа халбаар төгсдөг юм шүү үгүй юм уу мэдхгүй одоо би юу тогч байгааг үнэ хараагүй л дээ. Аа тийм үү. Өөрөө л халуугаар л амарчлаа л тэгэл халуугаар төгссөн. Та тэгээ яаж анх сурсан юм? Гэхдээ тэгэл яг уу зүгээр ингээл ламамаа ингэж байгаа л тэгэл ингэж байгаа л тэгэл дуграал. Аа. Тийм тэгэл. За ярьсан даа шүү. Гурав дуулсна заа. Гуравт чинь халц үзнэ заа яа. Най дүртэй шүү заа яа. Чочр тайзан дээр хүн амт борилол гараал тэгэл. Гин тиндээс гөр баахан зэн гэрэл мандалцаа ингээл гараад ирэхээр тэгээд хэлсэн. Нэг л ахч болчт юм бэ. Сая тайзан дээр сансанда хүртэл үзүүлж чадаг юм чи. Одоо энд нэг үзүүлж чи. Ганц. Дөө. Тэ. Ай ай ай. Бас өн юм аа.